Өнгөрсөн засгийн газар Улаанбаатар хотын анхаарын бохирдлыг бууруулах 62 дугаар тогтоол гаргасан. Тэгвэл тогтоолын хэрэгжилтийг хангах зорилгоор өнөөдөр иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн хуралдаан болж сайжруулсан түлш нийлүүлэх бэлтгэл ажлыг хангах ажлын хэсэг байгуулжээ. Утаагүй түлшийг эрх намраас нийлүүлж эхлэх юм байна. Утаагүй түлшийг бид нэр эрх намр өвлөөс хэрэгжүүлж эхлэх юм биш. Одоо зарим хэсэгчилсэн энэ хүнд байгаа зүйлтэй утаг үзээр хандаж түлшээ хурдан болох ажлыг шийдвэрлэж гэж үүдэг саналууд болов. Нийтлээс ихээр хэлж байгаа. Тийм учраас бас олцсон бүлт байгаа энэ зөний хэлж байгаа шиг одоо. Боловсролтын газруудаар нэлээ ойр ойрхон газруудаар байгуулаад. Тэгэхээр би энэ дөрүүд дахиж нэг санал байна одоо нөгөө бид нар нөгөө агаар хүчний бүртгэлийн уруул иргэшин хэлэлцээр бол агаарын байцагч нар болж асуудал байх тус нэгтэй өгсөн. За энэ асуудал нь. Нийслэл иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга амар сайхан тус ажлын хэсэг тодорхой үүрэг даалгавар өглөө. Тухайлбал утаагүй төлж борлуулах үн түгээлт, борлуулах мэдээлэл хүргэх, мөн хадгалах, агуулах түгээх зэгүүд хаана байх зэрэг мэдээлэл хүргэхийг үүрэг болгосон байна. За түүнчлэн нүүрс төлж түгээлт иргэн аж ахуйн нэгжүүдийг хэрхэн татан оролцуулах юм. Бас бусад одоо ажлын байргүй байгаа мөртлөө ажлыг сонирхолтой иргэд болсон зүгсдийг юм. Түгээх нийлүүлэх ажил татан оролцуулах замаар ажлын байртай болов дээрээс нь нөхцөл байдлыг бууруулах хэлний оролцоо бодтойгоор хангах энэ тал дээр бас анхаарч ажиллах хэрэгтэй. За урамдвар үн өртөг сая манай хэрэгжүүлж тасалж яг ямар үн өртөгтэй байж гэж иргэд ажихуй нэгжийн ахуйн хэрэгцээнд тохирсон тийм өртөг үхий нүүрсийг нийлүүлэх юм бэ. Тавдугаарт нутаг үйлчлэлсний хэрэглээний хяналт гэдэг. Сая баригуул үйлчлэгч хэлж байгаа. Тэгээд өнгөрсөн оны 1-р сард гарсан тогтоол гэдэг үйлчлэгчдэр агаар орчны бохирдлыг бууруулахад нийслэлийн 152 хорооны хэсгийн ахлагч, хорооны засаг дарга, иргэдийн нийтийн хурлын дарга, үр цаашилбал хороодын иргэдээс бүрдсэн агаарын чанарын хяналтын байцагчдыг ажилуулах замаар Ямдангийн төвний хувьд байгаа ямдан утаггүй зүйлсээ хэрэгжүүлж байгаа хөртлөө багсах орчны ямдангийн бүсэд хөртлөгийг үнс хогийн тэнд годомж талбай дасахгүй байх замаар энэ орчны бүхэлдлийг бууруулах бүх ажлыг хямдтай зохион байгуулах ажлыг татан оролцуулах тал дээр мэрэгжлийн хамт зохион байгуулж ажиллах ёстой гэдэг үүрэг даалгавар өгсөн энэ ажил бас хэрэгжих ёстой гэж бодож байгаа. За хамгийн сүүлд нь энэ лабораторийн шинжилгээ хэрэгцээтэй хэрэгцээг үүгдэг бас яриануудын суул яриануудыг хадгалж байгаа. Энийг бид нэр анхаарч хэрвээ энэ лабораторийн шинжилгээ хэрэгцээтэй гарч байгаа бол тэрийг яаж шийдвэрлэх юм? А эсвэл эдгээр янзын тогтолцоо ачаалал байхгүй тийм юм одоо үйлдвэрлэл явагдаж байгаа буруу ташаа мэдээ явж байгаа бол олон нийтэд энэ зөв мэдээ зөв ойлгуулах даргад өрдөг бүхэлдэг ийм асуудал үүсэхгүй бол тэр ажлыг хийсэн онцгой анхаарч ажиллах хэрэгтэй.